Taobao-гийн дэлгүүртээ чатлах заавар. Худалдан авсан барааныхаа дэлгүүртээ чатлахдаа эхлээд Taobao-гийнхоо профайл хуудас руу орно. Дараагаар нь бүх худалдан авсан барааны жагсаалт руу орно. Чатлах барааныхаа зураг эсвэл текст хэсэгт дарна. Дэлгүүртээ чатлах товч дээр дарна. Ингээд та тухайн захиалсан барааныхаа дэлгүүртээ чатлаарай. Харин худалдан авахар сонирхож буй барааныхаа дэлгүүртээ чатлах бол сонирхож буй бараан дээрээ дарж орно. Тухайн барааг дэлгэрэнгүй үзэх товч дээр дарна. Дэлгүүртээ чатлах товч дээр даран орж чатлана. Мөн та мэдээ хэсэг рүү орж дэлгүүртэйгээ чатлах боломжтой. Ингэхдээ хайх хэсэгт чатлах дэлгүүрийн нэрээ бичин хайж олох эсвэл чатны жагсаалтаас дэлгүүрээ хайж олон чатлаарай. iBox гараас гарт.